стандарт тэгээд дагалдаа техникийн хороо гэж байдаг. За техникийн хороон дээр илүү тодруулах байгаа зүйл нь эрүүл мэндийн одоо үйлчилгээнүүд дээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээний стандартын техникийн хорооны шилжилт одоо энэ дээр ямар шүү өөрчлөлт харагдах вэ гэдэг дүр төрхийг мэдмээр байгаа. За техникийн хороонд орж байгаа хүмүүсийн хувьд бас дагаад шинжлэгдэх юм өөрчлөгдөх процесс болох уу? За хоёрдугаарх нь стандартын орчуулгын баг нөгөө талаасаа стандартын техникийн хорооны гишүүд дунд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ч юм уу яг одоо тэр бэрхшээлтэй хүмүүстэй холбоотой үйлчилгээн дээр энэ хүмүүсийн оролцоо нэмэгдэх үү гэдгийг бас тодруулмаар байгаа. Яагаад гэвэл хөгжлийн бэрхшээлтэй хүнтэй холбоотой маш олон стандарт байгаа. Тэр дотор орчуулгын үгийн алдаатай зүйлүүд их бас байсан өмнө нь. Тэгэхээр энэтэй холбоотой төлөөллийг нь одоо оруулах ийм ахиц харагдах болов уу гэдэг дээр тодруулъя. Тэгээд дараа нь. За хариулт өгье. Дөрөвдүгээр энэ дэр. За саран чулуун гишүүний асуултанд хариулъя. За одоогийн яг хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиар бол одоо 64 техникийн хороо 64 техникийн хороонд бол 700 гаруй гишүүнчлэлтэй үйл ажиллагаа явуулж байна. 700 гаруй гишүүнчлэлийн ийм бол ингээд аваад үзэхээр бол төрийн байгууллагаас одоо 50 орчим хувь нь. За үлдсэн нь бол аж ахуйн нэгж иргэн. За тэгээд мэрэгжлийн байгууллагуудаас ингээд орж байгаа. Одоогийн стандартын техникийн зохиол тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хууль дээр бол энийг бүр олон улсын төвшин буюу олон улсын тохирлын үнэлгээний бодлогын хорооны яг жишгийг оруулад за аж үйлдвэр худалдааны салбараас оруулах, за засгийн газрын төлөөллөөс оруулах, хэрэглэгчээс оруулах, ажил олгогч буюу хувийн хвшлээс оруулах, за сургалт эрдэм шинжилгээний одоо судалгааны байгууллагуудын төлөөлөл оруулах, стандартыг хэрэгжүүлэгч байгуулах, за төрийн бус байгуулах гэсэн 7 категориор ингээд оруулахаар ингээд хуулийн төс боловсруулагдаад явж байгаа гэдгийг хэлье. За саран чулуун гишүүн тодруулж сууя. За яг ойлголоо. Энэ дээр яг би зүгээр нэмэр байгаа зүйл нь ер нь нэр томьёоны нэгдсэн сантай болох хэрэгтэй гэдэг санаа хэлэх гээд байгаа. Яагаад тэгэхээр яг энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй хүнийг жишээ аваад үзэхлээр тэнд хэрэглэгдэж байгаа үйл ажиллагааны стандарт нэр томьёоч орчуулгын алдаатай юм уу зөрүүтэй ойлголтууд байна. Нөгөө талаасаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний стандарт гэхээс илүү гайдлайнууд гэдэг тий. Бид нар энийг хурлын үеэр зөндөө ярьж ирсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гайдлайн, ер нь гайдлайн дааж байгаа. Тэгэхээр энийг дагаад нэр томьёоны маш их одоо хөдөлгөөн явж байгаа. Ялангуяа эрүүл мэндийн тусламж үйлчилгээ тэр дотроо нөгөө хэрэглэгч нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байгаа. Таяг, тэрэгэн зэр алхуулагч, за налуу зам гэдэг чинь өөр янз бүрийн орчуулгатай нөхөн сэргээ гэхэд сэргээн засах гэдэг ингээ хөдөлсөн байгаа шүү дээ тий. Тэгэхээр нэр томьёоны санг энэ хуулийг дагаж шинжлэх тухай одоо орсон бол сайн байна, ороогүй бол би энэ дээр зориуд санал болгож хэлж байгаамаа. За шадар сайд хариулт өгье. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхэд багчууд ахмад буурлууд гэдэг энэ амьдрах орчин аюулгүй байдлын орчин нөхцөл бол асар эрсдэлтэй байгаа. Тийм учраас саран чулуун гишүүний хэлсэн энэ асуудлуудыг бид ажлын хэсэг байгуулагдаад явахаар илүү одоо саналуудыг наривчилж тусах нь одоогийн бас энэ томьёолол хуулийн зүйл заалтуудад орж ирж байгаа шалтгаан бол ерөөсөө л энэ асуудал хүндрэлийг шийдвэрлэх нэгдүгээр юм заалт вэ. За хоёрдугаарт бол энэ техникийн хороодын чиг үүрэг тодорхой байдаг. Гэсэн ч гэсэн энэ өөрөө одоо олон улсын салбарыг хамарсан ийм хороо байдаг ч бас зохион байгуулалт, мэрэгжлийн ур чадвар, хувь одоо хүмүүс мэрэгчлэнүүдийн өөрсдийнх нь хүлээн зөвшөөрөгдсөн байдал дээр анхаарах зайлшгүй шаардлага бий. Цаашлаад бид нар энэ одоо салбар бүгд тусгайлсан техникийн хороонуудыг илүү наривчилж мандатчлах шаардлагатай шалгуур үзүүлэлтүүдийн гишүүн бүрээр нь шинчилж одоо бас шалгуурыг өндөр болгох ёстой. Төрийн байгууллага, төрийн бус байгууллага, шинжилгээ ухааны байгууллага, хувийн хэвшил, иргэний нийгэм цаашлаад за